야, 예우, 예. 에이, yo, you what's on guys? DJ Ben. 자, 특별한 өнөөдрийнхөө бичлэгээр та бүхний маш ихээр асуусан юу болоод хизээ орох юм бэ гэж маш ихээр хувийн чат, комментор орж ирсэн тоглоом болох Bad Guys at the School-ыг тоглох гэж байна. За тэгээд өнөөдрийн цувралаар манай Jack нэмэгдэж орж ирсэн байгаа. Тэгээд өнөөдрийн сонирхолтой нэгэн юу нэ? Bad Guys at the School-ын цувралаа эхлүүлцгээе. Тэгэхээр хэдүүлээ бичлэгэндээ орсон байна. Тэгээд өнөөдрийн бичлэгт хамт оролцож байгаа энэ Jack гэдэг нэг сургуулийн nerd бацааны дүртэй бүгдээр юу вэ? Тэгээд Jack-ын юу? Йоо. Яг суглаа амч. Чи юм аа зөгчөж байгаа юм те? Гүүс. Чи наа чи юу сумтай? Юу вэ? Ой, нээлт нэг юу болсон. За тэгээ мэдээж өнөөдрийн бичлэгт айлын гэсэх маань оролцож байна. Ой. Ой. Би хитэ жижиг гэж гисэн. Би бүр арилгүй. Онгон шүү дээр чинь. Сургууль руугаа ороо. Сээ. Хайр хаана вэ? За, гараад ир. За, ачлаа. Эд чи ямар бацсайсан? Энэ баг юуны гидсэн дээр нь баг баас нь. За бүгд ах уу. Бат на дитсэн ямар зав аа. Йоо. За. Тэгээд ёо. I believe I can fly. A few moments later. Хачуу тэрэ дээлээ дардаад хийжээ. За. Ээлээ дар. What the f? Йоим. Зүгээр шууд ингээд зүрхэн зогсчихж байгаа юм байна. За, окей. За, сургуулийн жинхэн bad guys-аас юу яа? Доллар аа. Доллар авъя. Ааха, доллар авъя. За. Guys. За. Take a headmaster. Bitch, take a headmaster in the jetpack and drop in on the tower. За headmaster бол энэ дээр явж байна. Headmaster тэр нь юу юм? Аха, headmaster нь сургуулийн одоо хамгийн том босс. За босс бол энэ харагдаж байна. Босс царайлцсан. Нэг бич drop him on the tower гэдэг нь одоо tower нь хаах юм бол энэ дээрээс нь сургууль дээрээс нь хам л. На бүдүүн ч үгүй. А бич одоо ингээд jetpack би өмсөж байгаа. За, энэ гөгшин байгаа. За, манай босс. За, боссыг боссыг одоо босс болгоно. Дээшээ гарцсан уу? Аа, би нөгөө нэг энэ хавийн хамгийн өндөр цэг дээр л нэг авчирч ийн л да. Энэ. Е, оо, юу. За. За, манайхан ишиг брэдэр. Тэгээ манайхтай одоо хамгийн өндөр цэг байгаа. Тэгээд энэ чэнс ер нь бол шидчихэ гэж бодож байна сургуулийн боссыг. Тэгээд амьдрлэрэ босс ингэж болохгүй гэтээ тоглоом нэр болно. Юунт тод бид нар тоглоом тоглож байгаа лээ. За, хоёр зэрэг сэтэ. Хоёр. За, 3. Нэг, 2, 3. Юу? Болно. За, шал тэнийг унаа чи. Болох нь болцол тог. Гэтээ энэ ч унах ямар амин дээр дуртай. Ун. Оо. Ээл нэхнэ. Яа онцлаа. Ой. Боо дурагч өгсөнгөө үү? What? Би дэсэж өгчдөг. Унаад хөл хугарч идэг дэс. Хөөе. Миний ямар амар ам бөхтэй босс вэ? Тэй, боссор. Яа нарта. Босса. Манай босс ч бас гоё төрсөгтэй байш. Өс гурлаж байгаа боссор наад яа. Jack coach. Оо би боруу нэ барай. Е. Та цаарай. Босо. Е.
Бич би боссыг. Аа. За, гурлаа боссыг дагуулаа сайхан гүнэ. Жак, жак зогсож та. Тийч зогсож байгаа хэн та. Зогсож байгаа. За. Аа, жак тэгээ бич. За. За яа. Яуна. За. За, ер нь бид нар яагаад жакийг ингэж байна вэ? Жак ер нь бол амар тийм нёрд нөгөө нэг сургуулийн одоо. Оо, жак надаа мутас. Ер нь ингэж юм болоод ингэ багшид шууд ховолцоод байдаг. Одоо ингэ. Оо, тийч тэглээ инглээ, айлнах инглээ инглээ гэж. Тийм байдаг болохоор өнөөдөр ер нь ингэ сургуулийн захиралтай нийлүүл шийтгэх болох гэдэг. Би шийтгэх өгөө. За, жак би хэрхэн Наруто гүйлтер гүөх гэж хичээл орсон. Хөө яста Наруто гүйлтер зүйл. Тэгээд ингэ явж байгаа. Оо. Яаж тосаг байна жак болочооч. За тэг хэдүүлээ энэ тэг үдлтийн ажил хий. Одоо би сургуулийн ерөөс одоо захирлаг болгоно. Тэгэхээр захирлаа. Тэг хоёр та хоёр. Оо энэ юм тэг өөр очио. За за ингээд хоёр та бай. Ее. Өгүүлэн замтраад адаг боллоо. Аа хоёрыг нэрээ. Хүчээр айдлах юм байна. Мэдээдсэн юм аа. Чи тэр замын цан зогсож та. За. Яха натраа мэйл яваад ба. Загтал ээ. Hello. 2000 years later. За. За. Ноц ноц захаа шүү. Юу ч хаваасан биш. Another one. 12 seconds later. 2 hours later. Later. За. За. Оо, ямар үнэн гिचээвэ. Вау, энэ бол бас үнэн үг байна да. За. Юу гэсэн бэ? Үнэн. Чиний ла тал үнэн өгөлсэн. Чи өөрөө дараа бичлэгээсээ уншаарай. Чак нь өөрөө ингэж яхад одоо тэгээд яах вэ? A few moments later. Зя боссыг бөөс болгосон. Одоо яхаа юм? Одоо. Одоо. Одоо яхаа юм? Одоо яхаа юм? За. За кафетерий орч юу яа? Хоолндаа хийгинэ. Хоолндаа хий. Хоолор байлдээ. За манайхаа би болохоор нөгөө эрэг дүр нөхгүй одоо нэг сургуулийн одоо тоглоочлалтад гэхдээ яг хуу би хөөхдөттэйг нийлээ. Байж тоглож болмоор байна. Байд тоглож. Энэ дотор таны энэ сайн тоглож байна зөө. Та одоо байд тоглож. За. Жак бич ээлнэ. Бүтэн шидэр. Гурван цаг зэрэг шидэ зөө. Хинэр шидэх байрна. Би бүтүүн аа салхины хагалч. Нааш ярьж байгаа чи тээжээ. За. Миний гөгшөө ажил төрөл сайн уу? Ээ миш фейлэд. Надад л шууд тээж гарч ирсэн юм. Аа натаа бол шууд фейшн мишн комплитед гэж ачаач. За шууд үдлчээ. Үргэлжлүүлэл үдл. Үзээ. Үдлчээ. Оо юу вэ? Оо юу энэ баг гэж наваа зүгээр их тодод яах би алдчих. Би алдчих. Яа. Бэж бэж бэж. Аа ямар таа. Оо, салхир суучаад ах. Оо, хэрти салхир суучаад ах. Йоо. Йоо, энэ жак намайг үдсэн. Чи яаш? Чи. За. Чи ой. Ой. Оо, энэ дээр суухгүй би энэ талаа хийцээ. Энэ уул. Би энэ яг. Энэ яа надад жак даа. Яг. Бүгсэн дээр нь тав. Оо, энэ. Энэ хоёр бацка намайг бүр алхах нэ ой. Энэ төдөө ой, төдөө барахгүй шүү. Яагаад на? Оо, биш ээ. Биш ээ. Энэ бурууг та намайг зодоод аль бүгдийн наад нь сууч ялна. Оо, яв. Бүгд зүгээр ч гэсэн бог хөл зал. Ирийн бүгдийн наад нь толсны зална юм. Анаал, наал, наал, наал. Хоол унтчих. Яаж хоолч чав. Ее. Кафтериагийн бүр зүгээр сөнөө. Ходогроч их зал. Яарэ. Сүй зүг оо. Гоан дэх ходогроч их зал. Оо, андгүй. Ээ. Тэ чи юм уу? Аа, барахгүй шүү чи төдөө энэрэ. Энэ мэ чи энийг жаг мэ чи энийг аав төрсөдрийн бид. Эхүү. Ээ. Яа нөхөй. Баян бэлгийч аваа явлаа.
Ой. Ой, та миний бэлгийг баяртай. Надаа өгсөн. Надаа өгсөн. Энд чи энэ чи хичээл хийсэн гэж байна. Оо. Энд чи бүр ээ гарсан гэж байна. Энтэй хариуцлага тооцсон. Ой, guys, наш мөрөд гурлаа машин оноод хотор жоохон димэт нэ. Нөгөө зогсоод байдаг машин уу? За окей. Аа, зогсоод байдаг гэдэг машин. Гэж би зинко. А юу яйцээ? Би би юу гэнэ чи? Би юу гэнэ чи зөө? Яа, юу. What the fuck? Та зүгээр миний дээр унж ирэл намайг алчдаг надсан. Энэ оо. За одоо гурал бүгд эрэ ингэ. За. Энэ бол гүзэн юм. Энэ бол гүзэн байна. Хүч тэрник ямар хөөрхий ид бэ чи? Энэ байрны хоёр дахь хурд тэр ямар хөөрхий хөөхт вэ? What the fuck? Би юу? Цонхоор сүнс ч юм уу? Ингээ, надад айл нэг амар гой санаа нэ. Одоо цагтаа дуудаад, гал командын машин дуудаад, тэгээ гурлаа хоёр цагтаа тэр хоёрын нэг нэг нь унч, би энийг унч, тэгээ гурван машинтай заяа. Наад ийм жижиг гэн жалга давны машин унцгүй. Оо, наад чаа, наад чи нэг бацаа байгаа дуурас тээ. Айл. Оо, яа. Оо, яа, яа чо. Оо. Ой. Ой. Бич. За энд бол айгүй үнэн үгцэн бэ. Тэ эзэн нь гэх юм бол what? What? Чи юу гэж байгаа юм чи? Чи гоё үгч. За юу үгч? Эй. Энэ юу үгч вэ? Эсви. За, гэсэн ингэ цагтаа дуудаа заа. Цагтаа дуудаад тэгээ гал командын машин дуудаад. Окей. Тэгээ гурлаа яг цуваа болоо сургуулийг тойрё заа. Окей. Тэгвэл энэ хэв дэлбэр л үзэх хэрэгтэй. Би дэлбэлээ ич. А хай. Дэлбэр. Би энэ хогийн хогийн сав дэлбэрсэн. Hello darkness my old friend. За, Cal Commander machine is coming. Ямар юм а? За. Cal Commander. Cal Commander юм шиг. Cal Command. Cal Command. Cal Command. Ай. Я би kit зүгтөд 0 орчод. За, энэ Cal Commander machine бол энд ирсэн байна. За, одоо би харин энэ чэрэг цагдаагийн machine дуудана. Ханас. Чи. НОНИ! Ханай. За, тэн цагдаа машин ирж байна. За, эхлээх та энэ цагдаа машиныг. За, за би энэ цагдаа машин учраа та юу унчих? Юу вэ? What the fuck? Та юу унчих? What? What the fuck? Энэ муу үрдэс намайг дээрлчихсэн шүү дээ. Та сургуулийн автобус унчихсан. Хөөе, чи энэ хорвоогоос зайл үү? Машина дэлбэлчвэ хөөе. Аа, тийм, машин битэ мөргөөрөө. Йоо, цагдаа гэж болов. What? Өвөөч. Оо, чи аа галаа ичлээ. Энийг юм чи дайраа алаа штэ штэ. Энэ мо ер нь л анханаас ээл нэг хойлон эсрэг санаатай дурааг юм штэ. Ингээ сумгаа алаад байгаа хөөхгүй тав тав. Сүм байна. Ханан. Би хамгийн урд таалаа. Би яагаад энэ цагдаа машиныг унж явж болохгүй юм бэ? Эх нэг та нэг унж явж болж гинөө. Энэ цагдаа машин. Ээ, за одоо унда. Болохгүй. Ингээ дугуй гал. Яагаад гэнэ? За үгүй юу. Тэгээд цагтай машин унах гэдэг үстэй. Ой. Бацэн уу? Оо би нэг унж болоод байгаа. Наатаа ч унж болохгүй байсан. Тэгвэл яаж одоосоо сая клишэнд орж ирсэн юм болов уу? Тийм болов. Йоо. Үгүй наад тер болохгүй. Би яг би нөгөө цагтагийн дуудсан болохоор болохгүй. It was at this moment that he knew. He fucked up.
Тэ дуулж тэр үз. Би нөгөө цагдаагийн дуудсан болохоор болохгүй болоо. Maybe. За би тэгвэл сургуулийн автобусыг унаа. За, ингээ заяа. Би дундаа ороод явчих. Ээл нэг цагдаагаар урд гарчих. Тин Жак отохоор гал команы юм шиг аргаа заяа. Вэ энэ дотор болохоор дандаа тийм онц ноцтой хүмүүс сууд үзээ. Жолооч нь би. Онц ноцтой хүмүүс. Жолооч нь би чи юм аа. Үгүй би жолооч нь. Ёо, би чи юм би миний толгой баг. Ёо, би ямар жижиг юм би чаавс. Би урдлаа харж байгаа юм уу? За явц. Чи өрөөлнийга цаанаас баг харагдсан юм уу? За ингээд. За явса. Сургаалаа нэг бүтэн тойрё да. За хараран энэ данс ностой хүүхэд авч ийн хүүхд нөрөө машина барьж ийн үгүй хүүхд би зөөдөгдөх би зөөд энэ бомбурти шалсан дунагч аа хөшин нөгөө арт явж ирсэн юу гал команд юм шиг алга болсон обсоо манай гал команд юм машиник та бэж байдлах энэ дахианад хөрхи дахианад их суллаа тээ за гарцгаа. Уу. Уу. Хөөхө дэхэнэт. Уу. Аагаар яваад идэг насаа. Ийш нэ мана. Джекпот бол ерөөсөө. Бошинаар та гал команд юм биш э цагдаа байш зүгээр нэг тоогооч унц явж байдаг. Оо би боочтай зогсоораа зогсоораа. Оо, за яа. Том машин унахад надаа арай томдоод байна. Ее. Бача, бача, бача. Яа, яа, яа. Ее, уу. Ее. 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 Би агаар дээр. Ёо. Хоёр намайг голтой хийж байгаад алчих юм аа. Оо. Чи Е за кас Би за энэ хүрээ да бид урын цуваа усан тайцсан чулуу бас юм да Би далаад байна Эй далаа би ч гэсэн далаад байна далаа дуулцгоо Эй гэсгээ дараад болоо Нөө нэр тийм Би имлэгт байна Ой, энэ хүү, энэ тахианууд чинь энэ хүүхдүүдийг ээ. Яса. Яа, энэ нэрэл хардаа. Энэ тахианууд чинь энэ хүүхдүүдийг ингээд зодоод байд юм биш үү? What? Хаа нэг юм бэ? Ваа, хөрөө төр. Та хаана? Би заалны энд байна. За, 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 манай сургуулийн заал чинь хаана дэглээ. Угаа би буруу яваад байна. Иш, иш. Биш лөө. Энэ дахиад дуурал энэ да. Дахиад энэ сургууль дээр зөндөө. What надаа нэгс дахиад харагдахгүй байх гэх юм. Хачо. Хүн дэл дахианууд явж штт. Харин тий. Энэ арал та, энэ арал та. Наад наад хөвч зүхтэй явдаг байх тийж. Тийм. Дахиад төвөгдө зүхч ин энэ арал та. Ее. Мосо дүүсрүү. Ардаас нь. Ее. Наад наад чи яаж ч болдгоо чамаар хоол ийнэ. Ой. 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 Оо. Чи. Ваа. Энэ бүр энэ бүр өнөнг кайфтай. Одоо үйтэй. Та хоёр дахианы ажилдаар явда. Ой, дахиад битэрээс өндөр байна хавай. Өттэй. Мөрөг амбар тайцдаг шүү дээ. Үзгүй. Би таныг мөрөг. Ой ой ой. Яа. Оо, ятрага дахиад хэлчихлээ. Энд дэлбэрчтэй. Яа би сая амар өглөө. Энэ цагдаахын толгойн гарцсан гэдэг. Яасан гэнэ? Чи. Би нэг хүүхд дээр өргөцсөн тэгээд тэр гамбар болгодог машин доогор орчихлоо шүү дээ. Оо, тэгж болж байна уу? Тэгж бол. Койн эртээ нацаа гамбар болгодог машин шүү. Гамбар болгодог машин. За айл нах нэрэ энэ жакет хойлоо нэш. Чак тари даад ирдэ. Хойлон Жакиг тэнгэрлэн үсгэ. Чамд ингээд ийш ингээд бүр окторгоор явдаш мэтхөө. А? Жак. Аа, би өөрөө ээ гэж.
Я тасгаад нэ. Би өөрөө найг гэж үтгэнэн. Аа, хаагав би. За, чи нөгөө нэг хөлмгийн талбай дээр хөөрөөд ирдээ. Чака. За. A few moments later. Where is Jack? Аа, одоо битээр яг зүүн талд жарагч байна, харж байна уу? Харж байна. За явъя. За явъя. За, энд бол юм манад пууч юм байдаг. За, энэ пуучгаар бол окторгоо дэш нисээд дэлхий рүү биш ээ, дэлхий рүү гэн ангараг руу хурж болох ганц боломж болоо. Бид нар ч дэлхий дээрээ байгаа шүү дээ. Адам Нико. Баяртай. Тийч. Баяртай. Өөрөө баяртай. Өөрөө. Биа ганцруулчих юм. За. Олон ч амруу динамик хийцэн. Тэгсэн чинь би өөрөө баяртай болоорас. За. Яа, энэ бол юм гоё пууч юм байдаг. 3 hours later. Can you move it along? I'm all out of time cards. За, Жака, Питер яг хоо энэ тоглооны хоол ихэнх юмнуудыг мэддэг болсон болохоор одоо чамд сонирхолтой гэж мадаг үүшлээ. Чамд одоо нэг юм үзүүлэх заяа. А тэр үед чи одоо яг яах вэ гэхээр амьдрал дээр бас нүдэ аних хэвээр шүү заяа. Питерийн өдрөлгөөр чи явах хэвээр гэсэн шүү заяа. Окей. За. Окей. Наши энэ машин дээр сооч. Энэ машин. Заа нэг хэрэг байна. За. За одоо амьдрал дээр яг чи бас итгээд битэрт бас битэр чамд итгэж байгаа шүү. За энэ нүдэнэ шүү. За. За. За урагшаа хоош баруун зүг гээлээ явна гэсэн шүү. За. За. За одоо нэг жоох урагшаа явда. Явж гэнэ. За болно. За. Болно. За. Засуура. Засуура. За жоох ухрая да. За болно. За засуура. Болно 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 итгэрчлээ. За одоо одоо баруун тишээ дараад ирэг. Баруун. Баруун. Ай биш. Чи үнэхээр үдэ анж байгаа юу? Анж байгаа одоо минь. Одоо тэгвэл зүүн тийш жоохон дараад ирэг. Аза болно. За, одоо яг энэ чигээр ингээд ухар. Ухар. Ухраад. Зөрөгтэй. Жак. Нүглээ аваа нөө. Баярла. Ардаас наадхан нисэг ажиллах. And every morning summer. Инфикс ирчихдэг шүү. Болдрома тэр үү? Аа. Зээ. Тэгээд болдрома яасан? За чимэг бай. Хэлгээ боллоо. За тэгээд 3 цагийн өнөөдрийн хамтлагийн дээр өндөрлөе да, тийм ээ. Тэгээ. За хаана өндөрлөх вэ? Сургуулийнхаа урд хашаанд өндөрлөе. За. За тэгээд яг ингээ гоё би яагаад илгээ тэмчив дээ. Байж аа. Идээ тэрчих. За би чамаа яг очих гэдэг тийч өргээд байгаа. За чи тийч ээ. Тийч ээ. За чи одоо итгэн шүү дээ. Тийч ээ итгэн. За чи зүгээр л нүдэ ань. За. Нүдэ ань. Айнсно. Айнца. Яа бодтер нүдэ. Аа хүмүүс аа харж байгаа. Чамаа яг хүмүүс харж байгаа юу? Аа харж байгаа. За. За окей. За агаан чамаг амар гоё газар авчих заяа. А та наваг өөрө гараараа авчих жоо. Аа гараараа авчих жоо. Гү. Гү. Тэр хаан ээ. Мэдгүй. Би нүдэ энцэн. Намаг л нүдэ энцэн байгааг бол олон юм харж байгаа. Би бол ингэ нүдэ энцэн. Чи яг нүдэ энцэн. Энцэн энцэн. Яг оо. Аа яг аа хүмүүс оосоо би ихтэй бараг айлнах нүдний шилээ авчихад тэгэл харахгүй байхгүй. За арай. За. Энэ газар маань жоохон хол. Энэ хоорондоо анд нэг гоё айтон юм шиг байна. Багсараа. Тэгэр энэ хэсэг чинь 2 жилийн дараа гэж орооцоо заяа. За, 2 жилийн дараа. Окей, 2 жилийн дараа би замынхаа талдаач арааг байна. Тэгэл 2000. За, Жак дагаа яваарай. За. За. За, тийч яг нүдэ анж байгаа юу? Аха. Яг оо. Яга. Тэнс тө чи? Аа, за. Угаасаа хүмүүс нам харж байгаа те.
Гарсан. Яг оо. Тэгээ хүмүүсээ доор комент хэсэгт ингээд тийч нүдэ дарсан. Тэгээ тийч хотлоо яриагвэ гэдээ доор комент хэсэг бичээрэй. За би бол хараагүй. Ингээ харахгүй. За болгоё. Доор комент хэсэг бичээрэй. Доор комент хэсэг. Моо. Комент хэсэг бичээрэй. Комент хэсэг. Тэгээ энэ доорого лайк дараад, энэ доорого subscribe дараач. Нүдэ одоо нэ. За нэ. Нэ. За. Байшин дотор ордсон байна. Юу вэ? Оо, нөгөө бурхан боддоо чи ирчих. Мхм. Эхэ. Оо, ингээ бороос, ингээ бороо, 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 намрын бороо. Эсвэл бороо бороо ороосаа гэд болгоо. За за, гурлаа тэгвэл ингээ бороон дунд бичлэгэн өндөрлөө. Оо, би энэ гацлаа хүлээж аваа. За очлаа. Чи тэндээ тарган байзаа лам. Гэнэ ээлнэ хам гараад ирчихэж байна. Багтахгүй байна уу чи? Манай нөгөө Боби. Боби чи бүр энэ хитэг ой. Боби чи нэг хөөх ардаас хаддаг та манай рафтин Боби бол. Ой чи манай рафтин Боби мөн үү? Тийш. Ой рафтин Боби мөн үү? Гуглди ах. А мөн бэ? Мөн бэ? Мөн бэ? Мөн бэ? Мөн бэ? Я. Мо тэний Боби. Май. За тэгээ Боби таа гурлаа энд ингэ сет вэ гэд биш тэгээ дуусах. За тийм. За. Яа, өглөө. Бороо зогсоорой. Бороо зогс. За ингээд. Зак доош бууга. Одоо өөрө буугаад ирэх юм байна лөө. За. Зайн төрөд. Зак. Эй. Эй. Юу юм баахан шалан залуучууд. Дэс шалан залуучууд. За. Зак ингээд наашаа зогсож байна. Яй. Зак. Зак астыг өнөөдрийнхөө бичлэгийг энэ хүрээ өндөрлөе гэж бодож байна. Дараа дараагийн сонирхолтой бичлэгүүд руу уулзсаа. Тэгээ өнөөдрийн бичлэгт орсон Зак болон Айлин сахнартай баярлалаа. Тэгээ манай хоёрын YouTube channel дор description сект эсвэл миний title-ын дээр та дарахад энэ хоёрын тусгайхан channel руу дэлбэлээ. Арах бааснаа. Шал дургу болчихлаа. За тэгээд манай Зак маань шинэхэн YouTube руугаа ороод хэдэрлээ subscribe дараад өгөөрэй. Манай Айлин сах манаас гоё гоё контент үүд гэж байгаа болохоор subscribe дараад өгөөрэй. Аа миний channel-д өнгө шинээр орж ирсэн бол мод subscribe бичиг дараад хажууд нэг хохыг дарснаар миний бичлэг танд цаг алдахгүй notification хэлбэр хүлээ. Очих болно. Зак тэгээд дараа дараагийн сонирхолтой бичлэгээр уулзцай. Энэ намайг нөгөө шидсэн хүн хаана байна? Энэ хүнийг би тооцоо бодлох болно. Хаана? Хана би бах би толоос гараа хэц. Э. Ой. Хардуулчих юм аа нав. Би өндөрт байна тийжээ. Даша бодор. Оо. Юу? Чак. Намага. Йоо, далай. Би далай зү. Дараагийн бичлэгтэр би хариуг авах болно. За тэгээ дараа дараагийн сонирхолтой бичлэгтэр олдцгаа. А юу шүү? Bad Guys at School арай дуусах болоогүй байгаа. Тэгээ дараагийн бичлэг Alex-ийн channel дээр орох болно. Тэгээд хэрэв энэ бичлэг танд таалагдсан бол лайк давчих дараа бити мартаарай. Тэгээ дараа дараагийн бичлэгт оролцоцгаая. Түр баяртай. Тийч байлаа. 2K like. The next bitch. Yay! 2K like өгөх юм бол дараагийн бичлэг орох шүү. За, peace out. Okay. Ciao. Баяртай.